За, антибиотикийн ангилал, механизм, гач нөлөө, антибиотик дасгал гэсэн маш том хүрээг хамарсан цуврал хичээлүүдийн маань эхний видео та бүхэндээ хүрч байна. Хичээлийг Stanford-ийн сургуулийн дэд профессор Eric Strong-ийн Strong Medicine сувгаас авч бэлтгэж байгаа. Ингээд өнөөдрийн сэдэв антибиотикийн үйлдэл механизм ба ангилал. Өнөөдрийн хичээлийн зорилго: 1-дүгээрт бактериостатик ба бактерицид үйлдэлтэй антибиотикийн ялгааг мэдэх. 2-дүгээрт антибиотик үйлчлэх гол механизмуудыг мэдэх. Хамгийн сүүлд антибиотикийн ангиллын тухай мэдэж авах болно. Үүнээс гадна антибиотикийг анхны снээлтийн тухай би хэдэн минут ярьж өгнө. Антибиотик гэж чухам юу вэ? Антибиотик гэсэн нэршлийн тимч оновчтой нэршил биш юм. Микроорганизмын өсөлтийг дарангуйлдаг, эсвэл микроорганизмыг шууд устгадаг байгалийн ба нийлэг гаралтай бэлтэмлийг антибиотик гэдэг. Антибиотик хизээ хаанаас үүссэн юм бэ? Хэрвээ та анаа ухааны түүг сонирхож хартаг бол энэ зурган дээр хүнийг үгүй ядаж нэрийг нь таньж магад юм. Энэ бол Лондонгийн Гэгээ Мэригийн эмнэлгийн бактериологч Александр Флеминг. Тэрээр 1928 онд Петрийн аяганд нян ургуулж туршилт хийх явцдаа энэ зурган дээр ихтэй таарчээ. Тавгны доод хагас харагдаж байгаа дугуй дүрснүүд нь Staphylococcus aureus-ийн нянгийн колон бөгөөд харин дээд хэсэгт байгаа том дугуй бол тавгнд байх ёсгүй халдвар буюу пенициллин нота төмийн колон үссэн байсныг сүүлд тогтоосон байна. Тавгнд өөр халдвар байгааг харчаад хэрэггүй болчлоо гэд хайж болох байсан боловч эрдэмтэн маань нэгэн өвөрмөц зүйл олж ажигласан. Энэ нь Staphylococcus aureus-ийн пенициллиний колонтой ойр байгаа хэсгүүд нь үхэж эхэлснийг анзаарсан явдал байв. Үүнээс пенициллиний колоноос ямар нэгэн нэгдэл ялгарч бактерийн ургалтыг зогсоочэй гэсэн таамаг твшүүлжээ. Энэ нэгдлээ дараа нь пенициллин гэж нэрлэсэн боловч харамсалтай нь тухайн үед хэрэглэгдэж байсан технологиор уг нэгдлийг тусад нь ялгах дангаар нүсгүрлэх боломжгүй байсан учраас анагаах ухаанд хараахан нээлт болж чадлгүй үлджээ. Харин үүнээс 10 жилийн дараа 1941 онд Оксфордын Флори ба Чейн гэсэн энэ хоёр эрдэмтдийн хэдхэн жилийн ажлын дүнд анхудаа пенициллиник өвчтөнд хийсэн үйл явдал тохиожээ. Ингээд 1945 онд 3 эрдэмтэн маань Нобелийн шагнал хүртсэн. Энэ нь орчин үеийн анагаах ухааны эхлэл тавигдсан гэж үздэг. Эдгээр эрдэмтдийн гаргасан нээлт бусад бүх Нобелийн шагналтнуудын хийсэн ажлаас хамаагүй илүү олон хүний амийг аварсан явдал болсон юм. Пенициллиник нээсэн энэ хүү түүхэн түүхийг тэр чигт нь өөрчлөх боломжтой нээлтийг алдаа гэж андуурагдах боломжтойг харуулсан том жишээ. Антибиотикийн тухай суурь ойлголтын эхлэл нь тухайн антибиотик маань бактериостатик үйлдэлтэй юу эсвэл бактерицид үйлдэлтэй юу гэдгийг мэдэх явдал. Бактериостатик антибиотик гэдэг нь нянг өсөж үржихийг дарангуйлдаг, харин нянг устгадаггүй. Харин бактерицид антибиотик гэдэг нь нянг идэвхтэйгээр устгадаг антибиотик хэлдэг. Харамсалтай нь практикт антибиотикуудыг энэ үйлдэлээр нь бас харин антибиотикийн найрлага, үйлчлэх нянгийн аймагаар нь ялгасан ангилал байдаг. Жишээлбэл макролидийн бүлгийн антибиотикууд ерөнхийдөө бактериостатик үйлдэлтэй боловч энэ бүлгийн азитромицин гэхэд Streptococcus pyogenes ба Streptococcus pneumoniae-ийн эсрэг бактериоцид үйлдэл үзүүлдэг байх жишээтэй. Линизолид эмэн Staphylococcus ба Enterococcus-ийн эсрэг бактериостатик үйлдэлтэй мөртлөө Streptococcus-ийн эсрэг бактериоцид үйлдэл үзүүлдэг. Кинолоны бүлгийн антибиотикууд их сонирхолтой учраас бага тунгаар бактерицид нөлөөтэй, харин өндөр тунгаар бактериостатик үйлдэлтэй болдог. Ингээд нэр бодсон ч гэсэн бактерийн өсөлтийг нь дарангуулж ийснээс шууд устгах нь дээр санагдж байгаа. Яг үүн шиг дараах эмгэгүүдийн үед бактериостатикаас илүүтэй бактерицид антибиотикууд сонгохыг зөвлөдөг. Үүнд эндокардит, менингит, остеомиелит, нейтропени орно. Гэхдээ бактерицидууд бактериостатикаас илүү сайн гэсэн нотолгоо одоогор байхгүй гэдгийг санаарай. Одоо антибиотикийн механизмын тухай ярья. 3 үндсэн механизмаар антибиотик үйлчилдэг. Зарим антибиотикууд нянгийн эсийн ханы нийлэгжил ба ханы бүрэн бүтэн байдалд нөлөөлдөг. Зарим нь нуклеин хүчлийн нийлэгжилд нь нөлөөлдөг. Харин зарим нь уургийн нийлэгжилд нь нөлөөлдөг. Энэ 3 механизмыг ойлгосноор антибиотикийн ангиллыг ойлгоход амархан байх болно. Энэ саарал зовн дүрсээр бактерийн эсийн ханыг дүрсэлж байна. Ханан зузаан бүтэн харагдаж байна. Ингээд бактерийн эсийн ханы нийлэгжил ба үйл ажиллагааг дарангуулдаг антибиотикуудыг
хамгийн түрүүнд харцгаая. Энэ бүлэгт бета-лактам бүлгийн антибиотикууд буюу дэд бүлгээр нэрлэвэл пенициллин, цефалоспорин, карбапенем ба монобактамууд мөн ванкомицин, даптомицин ба полипептид бүлгийн антибиотикууд багтана. Полипептидийн бүлэгт бацитрацин буюу бидний мэдхээр жорхуу зарагддаг мянган эсрэг тосны найрлаганд ордог антибиотик, мөн антибиотик дэсвэртэй псевдомонос ба ацинетобактерийн халдварын эсрэг хэргэлдэг колистин гэх антибиотик ордог. Дараагийн бүлэг антибиотикууд бактерийн эсийн нүклеин хүчлийн нийлэгжил буюу үйл ажиллагааг нь дарангуулдаг. Ингэхдээ бактерийн ДНХ гераса ферментиг эсвэл топоизомераза 4-ийг дарангуулдаг байна. Куннелоны бүлгийн антибиотикууд энэ төрөлд багтана. Эсвэл бактерийн фолийн хүчил нийлэгчлтийг нь мөн дарангуулдаг. Триметропим, сульфаметоксазол, антибиотикийн нэгдэл ийм өвөрмөц үйлдэл үзүүлдэг. Эсвэл чөлөөт радикал үүсгэж ДНХ-д гэмтэл учруулж болно. Метронидазол ба нитрофурантоинууд ийм үйлдэлтэй. Эдгээрээс гадна бактерийн уургийн нийлэгчлтийг дарангуулдаг бүлэг антибиотикууд бий. Бактерийн 50S рибосомын дэд нэгжийг дарангуулдаг антибиотикт макролид, клиндамицин, линезолид, стрептограмминууд, хлорамфеникулин бүлгийн антибиотикууд багтана. 30S дэд нэгжийг дарангуулдаг антибиотикт аминогликосид, тетрациклин ба шинэ гарсан тигециклиний бүлэг багтдаг. Энд тодруулж хэлэхэд практикт 50 эсвэл 30 дэд нэгжид үйлчлэгээр нь салгаж цээжлэх онцгой шаардлага байхгүй юм а. Бета-лактамин бүлэг олон дэд бүлэгт хуваагддаг тул энэ бүлгийн антибиотикуудыг авч үзье. Энэ бол хамгийн ихнийг нэнт хамгийн өргөн хүрээтэй илбэг хэрэглэгддэг антибиотикийн бүлэг. Энэ бүлгийн бүх антибиотикууд зурагт үзүүлж байгаа бета-лактамин цагирхайг агуулна. Мөн бактерийн эсийн ханын пептидогликан давхаргын нийлэгчлэлтийн сүүлийн шатанд оролцдог ферментүүдийг эргэшгүүгээр дарангуулдаг байна. Энэ бүлгийн антибиотикууд ерөнхийдөө бактериоцид үйлдэлтэй. Бета-лактамин антибиотикууд дотроо дөрвөн бүлэгт хуваагдана. Энд пенициллиний ерөнхий бүтэц харагдаж байна. Энэ бүлгийн бүх антибиотикт байдаг ижил бүтэц гэсэн үг. 1-дүгээрт байгалийн буюу ердийн пенициллиний бүлэг. Үүнд бензатин пенициллин, пенициллин G багтана. 2-дүгээрт амино пенициллин. Үүнд амоксициллин ба ампициллин багтана. 3-дүгээрт стафилококкийн эсрэг пенициллинд нафталин ба диклоксациллин багтдаг. Дараа нь псевдомонасын эсрэг пенициллинд пипероцилин, тикерцилин багтана. Харин энд цефалоспорины бүлгийн антибиотикуудын бүтэц харагдаж байна. 1-дүгээр үеийн цефалоспоринд цефазолин, цефалексин, 2-дүгээр үеийн цефалоспоринд цефотитан, 3-дүгээр үеийн цефалоспоринд цифтрексон, цифпотексин, цифтазидим. 4-дүгээр үеийн цефалоспорины бүлэгт цифипим. Харин 5-р үеийн цефалоспоринд шинэхэн гарсан антибиотик болох цифтаролин тус багтдаг. Карбапенемийн бүлэгт дид бүлэг гэж байдаггүй. Энэ бүлэгт меропенем, эртапенем ба имипенем багтана. Хамгийн сүүлийн бета-лактамин бүлэг болох монобактамд астрионам ордог. Тэгэхээр антибиотикийн эдгээр ангиллуудын хоорондох үндсэн ялгааг илүү ойлгомжтой дэлгэрэнгүй тайлбарлах гэж хичээе. Мөн ижил бүлгийн эмүүдийн хоорондох ялгааг тайлбарлая. Лекцний энэ хэсгээс хойш би антибиотикийн мэдрэг чанар харуулсан хүснэгтийг хэрэглээд явах болно. Энэхүү жишээ хүснэгтэнд хөндлөнгөөр 3 өөр эмийг, харин босоо багаанд бактерийн 5 төрлийг жагсааж бичсэн байна. Энд псевдомонасыг грамм сүрэгнийн гас тусад нь, бас эмарасыг грамм сүрэгнийн гас тусад нь бичснийг анзаарч байгаа. Учир нь маш цөөхөн тооны антибиотик энэ хоёр нэгэн халдварын үед үйлчлэх чадвартай байдаг тул тусад нь бичлээ. Тэгвэл хүснэгт нь бичсэн нэмэх хасах тэмдгүүд ямар очиртай юм болоо? Хоёр нэмэх тэмдэг нь энэ бүлгийн антибиотикийн тухайн нэгэн эсрэг нөлөө маш сайн. Нэг нэмэхээр сайн. Харин нэмэх ба хасах тэмдэг хамт тавьсан нь антибиотикийн нөлөө тийм ч сайн биш буюу баталгаагүй илэрхийлнэ. Хасах тэмдэг нь тухайн антибиотикийн нөлөө байхгүй гэсэн утгатай. Тэгвэл эмнэлгийн практикт шийдвэр гаргахдаа энэ мэдээллийг хэрхэн ашиглах вэ? Таны үйлчлүүлэгчийн халдвар грамм сүрэгнийн гар үүсгэсэн гэдгийг та мэдэж байгаа гэж төсөөлье. Энэ тохиолдолд X үсгээр тэмдэглэсэн эм хамгийн зөв сонголт болно. X эмийг сонгосноор антибиотикийн төсвөржилт үсгээс ч сэргийлнэ.
Тэгвэл MRSA халдвар асан байх эрсдэлтэй буюу жишээ нь суцаар амьдүдэг авч хаад халуур нь шинээр зүрхний шунгаа нэмэгдсэн гих мэт өвчтөнд Y-эсгээр тэмдэглэсэн юм хамгийн зөв сонголт болох нь. За үүнээс өөр өөр амьсгалын аппаратнаас шалтгаалсан уушигны хаталхаа үүссэн. За MRSA ба Pseudomonas нэнгийн хоёулангийн халдвар байх сэжигтэй өвчтөнд зөвхөн нэг юм хэрэглээд үр дүнгүйг харж байна. Энэ тохиолдолд Y ба Z дэмийг хамт эмчилгээнд авбал хамгийн зөв сонголт болох ба үүсгэгчийг илрүүлэх хүртлэх давхар хэрэглээд явна гихмит жишээтэй. Энэ сануулж хэлгээд антибиотикийн мэдрэг чанар нь газар зүй болон хүн амын онцлогоос шалтгаалаад өөр өөр байдаг. Антибиотик сонгохдоо тухайн эмнэлэгт өвөр мөц антибиограмд тулгуурлан сонгохыг зөвлөж байна. Харин одоо пенициллиний тухай бага зэрэг ярья. Төрөө тайлбарсан антибиотикийн ангилал болон пенициллиний эмнэлзүүн хэрэглээг сайн ойлгохын тулд бета-лактамаза ферментийн тухай мэддэг байх хэрэгтэй. Бета-лактамин цагирхагийг тасалж антибиотикийг идэхгүй болгодог ферментүүдийг бета-лактамазууд гэдэг. Ихэвчлэн грам сөрөг бактериуд энэ ферментийг ялгаруулдаг бөгөөд үүний эсрэг үйлдэл үзүүлэхин тулд зарим пенициллинууд бета-лактамаза ингибиторуудыг агуулсан байдаг. Бета-лактамаза ингибитор гэд байгаа нь өөрө бета-лактамууд байдаг бөгөөд ферментийн идэвхтэй хэсэгт химийн уруулт орсноор бета-лактамазуудыг эргэшгүйгээр идэхгүй хэлбэртэй болгодог байна. Энэхүү бета-лактам ба бета-лактамазын нэгдлийг бид аль хэдийн практикт хэрэглэдэг. Жишээ нь аргументин гэсэн худалдааны нэршилтэй юм маань дотроо амоксициллин ба клавуланы хүчлийг агуулдаг. Унасын нэрээр худалдаалагддаг ампициллин нь дотроо сульбактамыг агуулдаг. Зосын нэрээр худалдаалагддаг антибиотик нь дотроо пепарциллин ба тазобактамыг агуулдаг гэх мэт. Ингэж бета-лактамаза ингибиторыг хамт нэмж өгснөөр тухайн антибиотикийн үйлдлийн идэвхийг нэлээд ихсэгдэг ба улмаар ялангуяа пенициллин эсвэртэй бактериудын эсрэг хэрэглэх боломжтой болдог. Пенициллиний бактерийн эсрэг үйлчлэх хүрээн тэгвэл хэр юм бол? Энэ элбэг тохиолддог бактериудыг чагсаалаа. Энд стрептококкийн бүлэгт стрептококкус виридансыг оруулахгүй гэсэн тэмдэглэлийг харж байна. Яагаад гэвэл пенициллиний бүлгийн альч антибиотик стрептококкус виридансын эсрэг хангалттай сайн нөлөө үзүүлж чаддаггүй. Байгалийн пенициллинууд MSSA буюу метициллинд мэдрэг атлаг стафилококкийн эсрэг сайн, харин стрептококкуудын эсрэг маш сайн нөлөөтэй. Мөн энтерококк ба анаэроб нэнгуудад сайн үйлчилдэг. Амино пенициллинууд энтерококк ба анаэроб нэнгийн эсрэг маш сайн, стрептококкийн эсрэг сайн нөлөөтэй. Харин бета-лактамаз ингибитортой хавсарсан үед метициллинд мэдрэг алтлаг стафилококк болон грам сүрэг нэнгуудын эсрэг үйлчилж чадна. Стафилококкийн эсрэг пенициллинууд нь зөвхөн метициллинд мэдрэг алтлаг стафилококкийн эсрэг маш сайн үйлчилнэ. Гэхдээ стрептококкус виридансаас бусад стрептококкуудад бас үйлчилдэг. Хамгийн сүүлийн псевдомонасын эсрэг пенициллинууд зөвхөн псевдомонаст л үйлчилдэг бус, харин бүх грам сүрэг анаэроб бактериуд болон MSSA, стрептококк, энтерококкийн ч эсрэг үйлчилдэг. Өргөн хүрээний үйлдэлтэй антибиотик байх нь. Дараагийн бүлэг антибиотик цефалоспоринууд. Өмнө хэлсэнчлэн цефалоспорин нь үйллийн хүрээнээс хамаараа 5 үед хуваагддаг. Энэ хүснэгтэнд грам эрэг нэнд энтерококкийг оруулахгүй гэж тэмдэглэснийг хараарай. Яагаад гэвэл цефалоспориний бүлгийн ямар ч антибиотик энтерококкт үйлчилдэггүй. 1-р үеийн цефалоспорины антибиотикууд грам эрэг нэнгийн эсрэг хүчтэй, грам сүрэг нэнгийн эсрэг сайн нөлөөтэй. 2-р үеийн цефалоспорин грам эрэг сүрэг болон анаэроб нэнгуудад маш сайн үйлчилдэг. 3-р үеийн цефалоспоринууд грам эрэг сүрэг анаэроб нэнгуудад үйлчлэхээс гадна мөн цифтазидин псевдомонасын эсрэг бас үйлчлэх чадвартай байх нь. 4-р үеийн цефалоспоринууд 3-р үеийнхтэй ижил үйлдэлтэй. Гэхдээ псевдомонасын эсрэг хамаагүй тогтвортой хүчтэй нөлөөлдөг. Дараа нь хамгийн сүүлд чинээр гарсан 5-р үеийн цефалоспорин болох цифтралин нь MRSA буюу метициллинд тесвэртэй алтлаг стафилококкийн эсрэг хүчтэй нөлөөлж чаддгаараа онцлог байна. Миний үзүүлсэн эдгээр хүснэгтүүдийг цээжлэхэд мэдээж амаргүй. Гэхдээ цефалоспориний хувьд дараах байдлаар хамаагүй энгийнээр харуулах гэж хичээлээ. Цефалоспориний үе тусвард хамгийн ихний сонголтоор болон хоёр дахь сонголтоор авах ёстой бактериудыг энд зааж өгье.
Тэгэхээр 1-р үеийн цефалоспорины антибиотикийг MRSA-аас бусад грам 90,000-д шууд сонгож болно. 2-р үеийн цефалоспориныг анаэроб нэнгийн эсрэг 1-р сонголтоор бас грам 90 болон сүрэг нэнгийн халдварын үе сонгох боломжтой. 3-р үеийн цефалоспориныг грам сүрэг болон грам 90,000-ийн эсрэг 4-р үеийн цефалоспориныг псевдомонас ба грам 90 ба сүрэг нэнгийн халдварт. Харин 5-р үеийн цефалоспориныг MRSA-ийн халдварын үед за мөн бусад грам 90 ба сүрэг нэнгийн халдварын үед сонгож болох нэ. Өөрөөр хэлбэл хэрвээ та грам сүрэг нэнгийн халдвар сэжиглж байгаа бол жишээ нь шээс дамжуулах замын халдварын үед хамгийн түрүүнд 3-р үеийн цефалоспориныг сонгох нь зүйтэй гэсэн үг юм. Эсвэл MSSA ба стрептококкийн халдвар сэжиглсэн бол жишээ нь целлюлитийн үед 1-р үеийн цефалоспорын хамгийн зөв сонголт болно гэсэн үг. Тэгээд энэ дахин сануулхад цефалоспорын энтерококкийн халдварын эсрэг огт үйлчлдэггүй шүү. За дараагийн бүлэг антибиотик карбапенемүүд. Имипенем, меропенем, эртапенем. Энэ бүлгийн антибиотикууд маш өргөн хүрээний үйлдэлтэй. Ямар бактерийн эсрэг үйлчлдэг вэ гэхээсээ илүүтэй ямарынх нь эсрэг үйлчлдэг үү вэ гэдгийг нь тогтооход илүү хялбар байх болно. Карбапенемийн бүлгийн антибиотикууд нь MRSA, VRE буюу ванкоцин тэсвэрт энтерококк, ацинетобактери, стенотрофомонас ба өвөрмөц нэнгуудад үйлчлдэггүй. Имипенем ба меропенем хоёр псевдомонасын эсрэг үйлчлдэг байхад эртопенемд ийм үйлдэл байхгүй. Имипенем нь хүний дегидр пептидаза 1 ферментээр идэхгүй болдог учраас байнга уг ферментийг дарангуйлагч цилистатинтэй хамт хэрэглэхийг зөвлөдөг. Карбапенемийн үйлдэл мундаг боловч нэг дутагдалтай нь бүгд зөвхөн тарилгын хэлбрээр байдаг. Дараа нь кунолоны бүлэг. Энэ бүлгийн маш олон антибиотик байдаг. Бүгдийг нэг бүрчлэн ярих боломжгүй учраас практикт хамгийн элбэг хэрэглэгддэг 3 антибиотикийг энд оруулж байна. Ципрофлоксацин, левофлоксацин, моксифлоксацин. Гурвлаа ойролцоо бүтэцтэй. Заримдаа энэ бүлгийн антибиотикуудыг 1 2 3 дахь үе гих мэтэр хуваадагч үүнийг яг стандарт болгон гаргасан англил байхгүй. Кунолоны бүлгийн антибиотикууд ерөнхийдөө бактерицид үйлдэлтэй. Бид шимэгдэлт ба биохөртөхийн өндөр. Ийм учраас катионууд буюу төмөр, кальц ихэнх ходоодны хүчил дарангуйлахын мөдтэй хамт хэрэгжилж болтгоо. Ихэнх нь тариа болон уухаар хэлбэртэй байдаг. Тархалтын хувь өндөр боловч төв мэдрэлийн системд нэвтрэх чадвар бага. Моксифлоксацин нь нөгөө хоёроо бодвол бөөрөөр ялгарлт нь муу байдаг учраас шээс дамжуулах замын халдварын эмчилгээнд хэрэглэхгүй байхыг зөвлөдөг. Кунолоны бүлгийн 3 антибиотикийн үйлчлийг энд нэгтгэхэд харуулъя. Ципрофлоксацин нь грам 90,000-аас зөвхөн MSSA-д нөлөөлдөг. Харин грам сүрэг ба псевдомонасын эсрэг өндөр үйлчлэлтэй. Левофлоксацин нь грам 90, сүрэг болон өвөрмөс нэнгуудад маш сайн нөлөө үзүүлнэ. Харин моксифлоксацин нь псевдомонасын эсрэг огт үйлчлдэггүйгээр онцлог. Америкийн нэгдсэн улсын хувьд Escherichia coli-ийн кунолоны бүлгийн антибиотикт тэсвэржилт маш их ихсэн тул ямартайч Америкийн энэ хэсэгт бол шээс дамжуулах замын халдварын үед огт хэрэглэдэггүй. Хамгийн сүүлийн бүлэг аминогликозидууд. Эдгээр антибиотикууд бактерицид үйлдэлтэй, ихэвчлэн аэроб, грам сүрэг нэнгийн халдварын үед хэрэглэгддэг. Грам 90 халдварын үед ялангуяа эндокардитын үед дангаар нь бус, харин бета-лактам эсвэл ванкомицинтэй хавсарч хэрэглэдэг. Тэсвэржилт тийм ч их үүсээгүй байгаа. Гэхдээ мэдрэл хордуулах, сонсгол муутгах болон мэдрэлийн булчингийн блокад үүсгдэг гаш нөлөөтэй тул хэрэглээ нь хязгаарлагдмал байдаг. Аминогликозидууд бүгд тарилгын хэлбрээр байдаг. Бас топрамицин нь утлахын хэлбрээр байдаг ба ихэвчлэн цистик фиброзтой өвчтнүүдэд энэ хэлбрээр хэрэглэдэг байна. Гаш нөлөө ихтэй учраас тунгаг бодож тааруулахад бага зэрэг төвөгтэй. Гэхдээ энэ талаар дараагийн лекцэнд илүү дэлгэрэнгүй тайлбарлаж өгөх болно. Ингээд өнөөдөр маш олон иммун жагсаалт хүснэгт харуулчихлаа. Гэхдээ зарим үед эмчнэр биднэрт үүнээс тойрох арга байдаггүй шүү дээ. Дараа дараагийн сурал хичээлүүдээр бактери тус бүрийг тохирох антибиотикийн хамт дэлгэрэнгүй ярилцах тул алгасалгүй үзээрэй.